За юу хацгаана. За Австралийн Перт хотод ирээд 7 8 тоо амжинд. Энэ хугацаанд бол энэ хоттой бол мэдээж хэрэг шинэ хүн дасах гэж хичээж байна. Бүх зүйл нь шинэ байна. Бүх зүйл нь сонирн байна. Бүх зүйл нь зарим талаараа гоё байна. За ер нь мар бүх зүйл нь гоё юм гэж хичээж болно дөө те. Тэгээ гэр бүлээрээ ирээд энэ ч Навчав яа. Замя. Заавал энэ бичлэг гэж авчихсан байж байж заа ёо. За тэгээд бүх зүйл нь сонин, бүх зүйл нь шинэ басах гал явж байна. Ерөнхийдөө бол яг зүгээр өөрт төрсөн сэтгэлтэй те яг одоо ингээд ярахад бол агаар махаар гэж бол мэдгүй бид нэр яг ямар мэдгүй үнэхээр агаар махаар нь үнэхээр гайхалтай үнэхээр гоё те агаар бол хамгийн төрөөч бол 100-аас 100 оног нөхөр те тийм сайхан гоё байна. За замын хөдөлгөөн гэх юм бол тэгэхээр одоо бөглөж тагларж те тэрэндээ стресст тийм одоо ямар ч тийм одоо шаардлага алга те маш гоё ямар ч бөглөө байхгүй зам харгуй тэмдэг тэмдэглэг маш гоё. Тэгээд одоо бидний байгаа энэ газар маань болохоор хүн ам бол нэг тийм их биш те одоо энэ хот нь ойролцоо 2 цаг гарын хүн амтай гэсэн. Тэгээд дэлхийн том усуудын том хотуудын хүн амтай харьцуулах юм бол асар бага те. Тэгээд тэмдэж тэгдэмүү ер нь бол нэг тийм одоо овоорлцсон, шахталцсан, тэгээ бөглөрсөн ч гэдэг юм уу тийм их хотын тийм зүйл нь бол хайцсангүй багтал. Анх ирээд тасгаад байж байгаа бид нар шиг хүмүүст бол тийм маш гоё юм, маш тааламжтай байна. Тийм. Цаг агаар өгдөг юм бол энд бол нэмэх 15 градус. Нэмэх 10-15 градусын одоо их тийм одоо хооронд байна. Тэгээд одоо бол яг Монголтой эсрэгээрээ одоо өвөл болж байна. Тийм. Зун нь бол 6-12 сард болд юм лээ. Тэгээд тийм болохоор яг одоо энэ цаг агаар бол надад бол үнэхээр таалагдж байна. Үнэхээр гоё байна. Тэ. Яг л Монгол шиг мэн. Яг л Монголын маань нэг сайхан тийм нэг налар сайхан 9 сар байдаг та, тэ. Нэг сайхан бороо орцсон, чийг үнэртсэн, тэ. Мод ногооноороо юу нэг утахгүй шаарлах гал, тэ. Тэгээд нэг подолгото явахлаар арай жоох сэрэх хүн юм шиг, тэ. Цам цусэр арай халуун юм шиг, тэ. Яг нэг тийм цаг агаартай тийм байна. Тэгээд дэлгүүр хоршоогоор нороод мэдээж хэрэг амьдралыг шинээр эхэлж байна. Манай гэр бүлийн хувьд бол гэр бүлэрээ ирээд энэ ч одоо байр түрээслээд тэгээд энд хоосон байр түрээслээ тэр дотроо халбах сэрэ тэ тогоо шанаг хариулын тав одоо юу гэдэг хөргөгч плетгээс ахуулаад ор хүнжилгээд бүх зүйлийг шинээр авч ийн бүх зүйлийг яг нойлоос эхэлж ийн гэсэн. Тэгээд энэ болохоор тодорхой хэмжээнд бол жоохон хүндрэлтэй, жоохон хүнд тэр том челленж болж байна тий. Тэгээд мэдээж яг энтхийн амьдралын хэв маягтай лайфстайлд одоо хараахан уусаагүй байна. Уусах гэж бол хагасч ил магадгүй жилч болж магадгүй. Тэгээд яг одоо бол бүх зүйлийг бол одоо долларыг нь төгрөгөөр шилжүүлээд ингээд бодож байгаа. Яг тийм одоо сэтгүүтээ ирсэн. Аав нэг чивчлэг гэж энэ жоохон байжээ. Тэгээд ёрчлаа. А тийм ер нь бол энтх юм бол юмны үн бол үнэтэй байна. Ер нь бол үнэтэй байна. Мэдээж хэрэг энд ажил хийгээд энтхийн цалин аваад те. Тэгээд энтхийн мөнгийг олоод ирэхэд бол юм нь бол нэг хайхт үнэтэй санагдахгүй бах. А одоо яг бол бүх зүйлийг төгөргөөрө бодож байгаа. Манай төгөргийн маань одоо үнцний үн ханш маань ямар хэмжээнд байгаа вэ те. Тэгээд бодохоор тэгээд ажил байхгүй бүх зүйлийг шинээр эхлээд те. Ингээ явж байгаа болохоор жоохон чанга байна. Бас юмнууд нь үнэтэй байна. Юугаасаа юмнууд нь бол үнэтэй байна. Хоол хүнсэнч тэр жимсэн, жимс ногоонч тэр те юмнууд нь бол үнэтэй байна. Машин тэргэнч тэр үнэтэй байна. Гэхдээ бол жимс ногоон нь бол хам тэнтер нь бол ондоо байна, те. Зүгээр нэг энгийн жишээ ярихад л ихэд бол зүгээр хувцас угаахад цагаан бодолт нь арайж их ил өнгө орж ийн. Бидний хувьд хэм бол хуучин угаалгын машин авсан. Бүр хуучин тэр одоо баг нэг айл 4-5 жил ашигласан хуучин угаалгын машин авсан. Ер нь л авсан хөргөөгч, ер нь авсан бүх цахилгаан барнууд нь бүгд тэрэ хуучин. Хитэр халаагчнаас бус маань бүгд хуучин авсан. А яг орд ирээ бол шинийг авсан. Тэгээд тэгж яхад бол тэр угаалгын машин бол би сайн угааж нэг хэлэхгүй. Зүгээр угаалгын нунтх нь сайн багш шиг байна. Тэ. Тэгээд энд бол хүмүүс ингээд бас л яг л бусад Монголоос бусад орнд байдаг шиг тийм актив те атлеттэй ингээл хөгшин залуу хүн ингээл гүүгээл
ингээд явж явах чишээний алхаал явж явах чишээний ундуд дуугаа унаа явж явах чишээний те зам харгуу тед бүтсөөр нөхөр сайхан хөгжцсөн тийм сайхан орон байна. Тэгээд энэ одоо бол нэг энэ Tomato Lake гэдэг нэг газар ирсэн байна. Яг манай түрээсэлж байгаа хаусаас 500 метрийн зайтай ийм хаус байна. Үгүй ийм нуур байна. Тэгээд энэ нуур руу 500 метрт ирэхийн одоо ирэх замд маань бол 3 ширхэг том одоо хүүхдийн тоглоомын талбай байгаа байхгүй юу? Тэ? Тэ боддоо. Энэ нуурын дээр ингээ ирээд энэ одоо парктаа тэ цэцэр цүрэлэнтэй нэлэх юм бол дөрв байгаа байхгүй 500 метрийн энэ бол яг энэ нуур руу ирж явах замд шүү дээ тэ. Түүнээс бол яг ингээд map дээрээс хараад одоо манай гэрийн ойролцоо хичнээн одоо хүүхдийн тоглоомын төв эсвэл ногоон байгууламж байна гэж хараагүй зүгээр яг шулуун энэ нуур руу ирж явах замд л юм байгаа. Тэгэхээр тойроод хичнээн ийм олон хүүхдийн тоглоомын тэ хүмүүс ганц хүүхдтэй юм биш тэ хөгшин залуу одоо нэра хүүхдүүдийн агаарлах энд салхилах энд тоглох тэ одоо энд цагийг өнгөрөх энд өглөөний цайгаа авах энд өдрийн хоолоо идэх ч гэдэм юм энд хичээл намаа тавтах ч гэдэм юм ийм гоё ногоон байгууламжууд энд хичнээн байгаа гэж бодохоор угаасаа маш их байна. Тэгээд энд бол яг үнэхлэхэд бол хогийн савнаас их баг ногоон байгууламж байна тэ жоох явж байгаа л цэцэрлэг түрээлэн том жижиггүй заавал цэцэрлэг түрээлэн гэхэлэр тийм том байх биш те жижигэн ч байна том ч байна. Тэгээд үнэхээр ногоон байгууламжийг бол бүр арай дэндүү бүр шийдэж өгсөн байна те. Тэгэхээр энэ бол маш гоё тааламжтай байна. Тэгээд миний хувьд бол энд ирээд хүүхдүүдэд сургуульд оруулах гээд нилээ хичээж гин эхнэр бит хоёрын хувьд тэгээд бас ажил хөдөлтөд Монголд хийжсэн ажлаа Монголд хийсэн компаниа ийшээ шилжүүлэх гээд бас ажлын ярьслаханд 2 удаа орсон. Тэгээ маргааш эмчийн үзлэгт орно. Тэгээ энэ маань бүтээд бас яг өөрөө Монголд ажиллаж байсан те Камс компанид буцаад эндхийн Австралийн Камсд орчих юм бол маш таатай байна. Тэгээ тэр маань бас болоосоо бүтээсээгээ бодож байна. Зум ярьслаханд орлоо. Бас яг офс дээр нь Камсийн офс дээр нь очоод бас ингээд супервайзер менежер энтертэй нь засварын хэлтсийн менежер энтертэй нь ярьслаханд ороод HR-тай ярьслаханд ороод гараад ирсэн байгаа. Тэгээд энэнийхээ хариуг бас хүлээж гин. Үс эмчлэх үзлэгт орчоод эргээд холбогдъё гэсэн. Эмчлэх үзлэгт орчих гэсэн. Дэнд ер нь юу хэлэх гээд байна гэх юм бол бидний амьдарч исэн амьдралын хэм маяг, амьдралын одоо чанар бол бид нэр арай л бас юу хэмдэ яг зүгээр яг үнэнгээ л хэлээ те арай л жоохон биш орчинд амьдарч исэн юм байна гэдгийг бол яг энд ирээд бол илүү сайн мэдэрч байна. Өмнө нь бол өөр улс орнуудаар аялж исэн ч гэсэн гой сайхны мэдэрч исэн ч гэсэн тэнд бол зүгээр яг амьдрна гэдэг сэтгүүтэ биш те зүгээр л ингээд аялаад ингээд хөөрөлдөөд хөгжилдөөд өнгөрч исэн болохоор нэг актер зүйлийг бас сайн харж байгаагүй юм байна. Одоо энд бол яг амьдрна гэсэн болохоор тэмдэг тэмдэглэгээ байшин барилга те хажуу хөршөөс ахвал бүх зүйлийг дэлгүүрийнхэн үнээс нь ахвал бүх зүйлийг ингээл хараад судлаад энд ийм байна, тэн тийм байна, энийг хийж болохгүй маань, хууль дүрмийн юм байна, замын хөдөлгөөний юм байна, ингэж болохгүй юм биш үү, энд хямдхан юм зардсан юм биш үү гэдгийг ингээд яг ингээд амьдрах хүний сэтгүүгээр те ингээд одоо юу гэдэг нь судлаад байж байгаа болохоор амьдралын одоо чанар гэдэг зүйл бол энд бол ондоо байна, энд үнэхээр ондоо байна. За тэгээ агаар гэдэг зүйл бол бүр ч ондоо байна. Агаар гэдэг зүйл бүр ч ондоо байна. Яг л одоо яг л хөвсгөл нуурын ирэг дээр байшин бариад одоо бид нэр амьдарч ийн гэж төсөөлдөө. Яг л тийм л байна. Агаар нь болов те. Өдөр болгон өглөө болгон тийм гоё агаарыг, тийм гоё одоо байгалыг харж амьдрна гэдэг энэ хүмүүс бол нэхэр тайван сайхан, тайван амгалан байхаас ч аргагүй маань. Энд бол зүгээр л ажил болоод хийчих. Тэ? Яг л нэг сайхан ажил болж хийгээл амьдрах юм бол энд бол үнэхээр сайхан амьдарч болох юм байна. Тэгээд 10 жилийн хичээл нь бол даалуур бол бага анги нь бол ерөөс даалуур өгдөггүй юм байна. Тийм болохоор хүүхдүүд нь болохоор сургуультай маш дуртай явдаг гэж байна. Энэ Монгол эцэг эхчүүдтэй уулзсан чинь. Тэгээд энд бас нэг өөр нэг сонин содон зүйл нөх юм бол энд бол би одоо яг нар нь одоо яаж одоо бараг л нар нь одоо буруу талаасаа мандаад байгаа юм уу? Буруу талаасаа жаргаад байгаа юм уу? Тэгээ би сайн мэдэхгүй байна. Өглөө 9 цагт байгаа нар нь одоо 3-4 цагт Монголд одоо байгаа нар шиг л харагдаад байгаа байхгүй юу? Тэгээд ер нь жоохон маналтай байна. Тэгээд дээрэс нь энд бол байшингууд нөгөө
өвөлдөө нэмэх 10 градусын дулаантай байдаг болохоор байшингууд нь болохоор нөгөө дулаахан байшин барьдаггүй. Бараг манай Монгол хоёр нөгөө зуны байшингууд барьчдаг. Тийм болохоор байшингууд нь бол сэрүүхэн ганц одоо энд байгаа нэг жоохон хүндрэлтэй зүйл нөх юм бол байшингууд нь бол сэрүүхэн байт юм аа. Ганц одоо манай төрөсж байгаа байшинч биш, ерөөсө бүгдээрээ ер нь өвөлдөө сэрүүхэн байт юм байна. Төвийн шугам гэж байхгүй. Дээрээс нь энэ барьсан хаусууд нь болохоор тийм одоо дулаалах тий шаардлагагүй. 3-4 сар нь нэмэх 10 градусаас 15 градустай байдаг болохоор тийм дугаас нэг дулаадах шаардлагагүй гэж үзтээ юм байна. Тэгээд бид нар бол байхлаар бол мэдээж хэрэг өдөрт гэртэй байхаар бороотой өдөр мөдөр бол сэрүүхэн байна. Тийм тэгээд заавал хидр бас асааж тийм хонхоор байна. Хонхоор хэмжээний ер нь бол амьдарч байгаа байрны өвдөхийг бол тийм байна. Тэгээд орчин нөхцөлийн өвдөхийг бол гоё юм аа. А усны чанарын хувьд гэх юм бол ус бол мэдгүй одоо тэгээ сайн мэдгүй яатсан зүгээр гараа угаачаад ингээд гараа өнөртлөхэр ч юм уу те ай тав угаачаад гараа өнөртлөхэр ч юм ингээд жоохон ингээд холоор өнөртэйд байна. Яг нэг бассейн цэлсний дараа бассейн цэлд хүмүүс мэдэндээ бассейн цэлсний дараа усанд орсон ч гэсэн ингээд гарчээд гараа өнөрхөр бие өнөртлөхэр ингээд жоохон ингээд холоор өнөртдөө шүү дээ. Яг тэрнтэй адилхан тийм холоор жоохон өнөртж байна. Тэр нь усыг яг цаашдаа яг уух нь яг зөв юм буруу юм сайн мэдэхгүй байна. Тэг цаашдаас хүмүүс асуугаад одоо судлаад бас мэдэх болно. Тэгээд өнөөдөр хөмбөлтгийг бол энэ төрөөд өндөрлээ. Дараа нь бас мэдээж хэрэг 8 хоногийн л экспириенс дээр тулгуурлаж юм ярьж байгаа болохоор буруу зүрх зүйл ярьж байгаа бох. Гэхдээ өшөө уудах тусмаа өшөө одоо хэрэгтэй зүйлсийг бол те яг одоо энэ Австралид амьдрахыг сонирхож байгаа хүмүүст зориулаад ч юм уу те. За эсвэл гадаад амьдрахыг сонирхож байгаа хүмүүст зориулаад те. Миний үгдэх юм бол Монгол дахтаа бол маш том челленж байсан. Тэр нь юу гэх юм бол 11 жил босгосон амьдралаа 5 чимдаан багтаагаад хийж явах тийм сонголт байсан. 5 чимдаан тус бүр нь 20 кг жинттэй. Маш хүнд одоо сорилт челленж байсан. Яагаад гэвэл бүх зүйл манд хэрэгтэй санагдаж исэн боловч авч явах маш хэцүү тий. Тэгээд 3 хүүхдтэйгээ явж явахлаар эм тариа 3 хүүхдийнхээ одоо бас тий Монгол хэлээ мартчихгүй гэдээ Монгол номнуудаа авах бас хуулаа тий. 1 чимдаан гэхэд 20 кг ном байгаа хүүхдийн үлгэрийн ном. Тэгээд ингээд тэр 5 чимдаамыг бэлтгэхэд бол бүтэн 7 хоног бэлтсэн. Бэлдээл, болиод бэлдээл, одоо болиод гэдэг маань энэч болохгүй маань, энэч хэрэггүй юм байна. Энийг очоод аваа, энэ нь хэрэгтэй юм байна. Энийг болио, энийгээ нэмч хий гэл ингээд бүр үнэхээр хэцүү байсан. Тэр 5 чимдаан дотор багтааж оруулах тэр зүйлийг сонгоно гэдэг бол маш хэцүү байсан. Тэгээд энэ мэтчлэн явах юм их бэлдэх зүйл те тэр болгоныгаа ингээд завтаа үедээ детаалчлаад бичлэг болгоод оруулнаа. За peace.